За аккумулятор маань машиныг анхлаа хасах үүрэгтэй. За тэгээд хит хүүдний үлрэлт бол одоо суух, хөлдөх, биер янз бүрийн асуудал гардаг. Тэрнээс хамаарад манай жолооч нар маань аккумуляторыг одоо ингээд дулаалдаг байгаа. Дулаалахдаа та энэ аккумулятор дээр байдаг ийм амьсгалын хоёр нүх байгаа. Энийг бол хизээж бүгэлж болохгүй. Тэг юм бол одоо энэ доторх ургал маань буруу явагдаад аккумулятор маань нурна. За хоёрдугаарт нэг юм бол аккумулятор маань өөрөө амтэй зүйл болохоор 15 секунд дараад та машин чи асбол буцаад 35 секунд байя гэхэд амраагаад дахиж 15 секунд дараад энэ зартмаар явах хэрэгтэй. Тэгвэл дуустал нэг дараад аккумулятораа цуулгаад машин чи асхгүй цааш надаа артачэр гэх мэт зүйлээ ивдэх ийм сөрөг нөлөөтэй байдаг. За гуравдугаар нь энэ CC ампер гэж хамгийн хүйтэн нөхцөлд хамгийн өндөр хүчин чадлыг гаргах энэ ампер гэдэг юм аа. Тэгэхээр энэ CC ампер маань өндөр байх тусмаа тэжээ сайтай гэсэн үг. Хүйтэн асах чадвар маань төдий чинээ сайн. За дээр нь нэмээд хэлэхэд автомашины амь альфа лайн аккумулятор байна. Манай бүх салбаруудаар зарагддаг.